За сайн уу, та нартай энэ өдрийн мэнд. Өнөөдрийнхөө дугаараар би та бүхэндээ The Conjuring Universe буюу одоо миний мэдих хамгийн том аимшиг киноны франчайзын хамгийн сүүлд гаргасан анги болох The Conjuring 3 буюу The Devil Made Me Do It гэдэг. За энэ киноны бодит түүхийн талаар ярьж хүрсэн байна. За киноныхон хувьд үзсэн хүмүүс бол тийм хоёр талын байр суурьтай байсныг би зөндөө харсан. Миний хувьд болохоор надаа энэ кино таалагдсан. За тэгээд хэдүүлээ гол ярианд орцгоё. Энэхүү үйл явдал нь Нью-Йоркийн захад байрлах Брукфилдэд болсон. Debbie Glatzel болон Arne Johnson нар анх дэлгүүрт тааралдаж танилцж байжээ. За энэ үед болохоор Arne 12 настай, харин Debbie 19 настай байсан. Arne 16 нас хүрмэгцээ Debbie-гээс өөртөө болцох талаар асууж, улмаар энэ хоёр маань бие биедээ татагдаж, үерхэд сүү тавьсан байжээ. За тухайн үед Debbie-гийн гэр бүл одоо нэг тийм байшинг өвлөж авсан байсан. Хэдийгээр энэ өвлөж авсан байшин нь хуучирч муудсан байсан ч одоо тэд засаж цэвэрлээд тэр байшин руу нүүж орох төлөвлөгөөтэй байсан ба. Арны буюу сүд залуугийнх нь хувьд тэдний шинэ байшинд нүүж ороход нь туслах буюу цэвэрлэх зорилгоор Debbie болон түүний дүү 11 настай David нартай хамт тухайн байшинд очсон байдаг. За байшинд орсон үеэс Debbie-гийн дүү 11 настай David шөнөөр хар дарж зүүдлэх болсон. За маш тав тухгүй байгаагаа мэдэрч эхэлсэн. David хүү уудалгүй шүн болохоор л уйлж ойрлж биеийн салгандаг болсон бөгөөд өөрт нь туслахаар ирсэн хүн болгонд буюу одоо гэр бүлийнхэндээ том хар нүдтэй, амтан шиг төрхтэй, үзүүртэй шүднүүдтэй, ивэртэй мөн туурайтай ч юм шиг ийм араатан ингээд араас дагаад байна гэж байн хэлэх болсон. За эдгээрийг сонссон гэр бүлийнхэн нь бол хүүгээ яг л чөтгөрт эзэмдүүлсэн байна да гэдэгт итгэлтэй болсон байна. За шүн дөлөөр байнгын айц хүчтэй бараг л унтаж чадахгүй байсан энэ David хүүгийнхэн төлөө Glatzel-ийн гэр бүлийнхэн орон нутгийнхаас хүмүүс Сан Мартин авчирч одоо David-ийг адислуулах гэсэн боловч Сан Мартин тэдэнд туслах юу ч хийж чадаагүй ба энэ гэр бүлийнхэн унтгаач болж шүн бүр одоо чөтгөрт эзэмдүүлж буй хүүгээ нэг нэгээрээ тэрвэрч сахиж суудаг болжээ. За Arne Debbie хоёрын хувьд ч мөн адил 11 настай дүүдэд туслахын тулд байн хамт хажууд нь одоо байдаг байсан, унтахт нь хүртэл ингээд сахиж суудаг байжээ. За хэдийгээр ингээд дүүдэд тусламар байсан ч гэсэн тэр хоёр энэ байрнаас гарах хэрэгтэй гэж бодож исэн учраас Debbie-гийн босс болох Alan Bono гэдэг 90 эзэмшлийн байшинд амьдарч одоо төлбөрийг нь цалингаараа төлөхөөр тохиролцсон. За Debbie бол энэ Alan Bono гэдэг боссийнхоо нохоо үржүүлгийн газарт ажилладаг байсан баа. За энэ үед Arne ч бас ажилд орж одоо мод засдаг тийм ажлыг хийх болсон баа. За харин энэ үеэр чөтгөрт эзэмдүүлсэн David хүүгийн байдал улмал хэцүүдэж ихэлсэн ба шүн харагддаг байсан нөгөө аимшигтай дүртэй араатан нь өдрийн цагаар хүртэл өөрийг нь дагаж байна гэж хэлэх болсон. За мөн тэрээр сонин хоолоогоор ярьж өөрийнхөө огт мэддэггүй тийм номны ишлэлүүдээс хүртэл уншиж муур шиг хяхнан дуугардаг болсон байгаа. За David хүүгийн ээж нь хүртэл одоо хүүхдээ үл мэдэгдэх буюу тийм үл харагдах гаранд боомлуулж алгадуулж байхыг харсан гэдэг. За мөн хүүгийн бие нь өглөө босоод ирэхдээ урагдсан шарх сорвтой болон хөх няц болсон байдаг байжээ. За тэгээд орон нутгийн сүмээс авчирсан тухайн Сан Мартин ирээд явснаас хойш яг иймэрхүү үйлдэлүүд гарч эхэлсэн бөгөөд энэ чөтгөрийн энэ эзэмдэлт нь илүү догширсон. За хүү ээжигээ өшөглөж, нулимж, цохиж маш аимшигтай тийм хараалын үгнүүдийг урсгаж мөн сэрэх бүрдээ одоо биеийг уруулсан хөх няц болсон байдалтай. За үүгээрч зогсохгүй яг кинон дээр гардаг шиг ингээд нугалраад толгой үлми хоёр нь ингээд нийлцсэн байсан гэдэг юм лээ. Нэг юм даавн хүүхэлтэй нугалж байгаа юм шиг ийм үйл явдлууд гарч исэн байна. За удахгүй Glatzel-ийн гэр бүлийн хүргэн хүү болох ч гэсэн одоо Arne маань энэ үед одоо байнга тэдний гэр бүлтэй хамт байсан. За гэтэл David хүүгийн шүнийн айц нь гэрэл гээгээд бүр улам ихээрээ үзэгдэх болсон. За энэ удаад тэрээр харин өмнөхөөсөө өөр хүнийг дүрсэлж ярих болсон байгаа. Өмнө нь бол тийм нэг араатан шиг төрхтэй юм ярьдаг байсан бол энэ удаад джинсэн өмдтэй, даавн цамцтай, буурал сахалтай хөгшин хүнийг харж байгаагаа хэлсэн. За энэ байдлууд нь үргэлжилсээр байсан бас хүлдээ гэрийнх нь
мансартны дээд давхраас хачин жигтэй чимээ гардаг болсон. За энэ дуу чимээтэй зэрэгцэж Дэвид хүү хяхнан дуугарч татал дуугч одоо маш өөр юм хоолоогоор ярьдаг болсон, бас хэний ч мэдгүй хэлээр ярьдаг болсон гэдэг. Тэгээд энэ хүү Gladys-ийн гэр бүлийнхэн болон санвартан Дэвидэд туслах юу ч хийж чадахгүй байсан учраас одоо бидний сайн мэдэх Эд Лорен хоёрыг одоо гэр бүлдээ дуудсан. За Эд Лорен хоёр болвол тухайн гэр бүл тохиолдоод байгаа хэргийг нягтлж үзснийхаа эцэс тэдэн дээр одоо очихоор шийдсэн байгаа. Та хэдийн маань ихэнх нь энэ хоёр хүнийг мэддэг бах. Тэг мэддгүү хүмүүст хэлэхэд одоо тухайн үеийн хамгийн алдартай эхнэр нөхөр хоёр ийм юр бусын үзэгдэл судлаач сүнс чөтгөр илрүүлэгчд гэж одоо хэлж болохоор ийм хоёр хүн. За Эд Лорен хоёрыг бол олон нийт бас л өөр өөрөөр ингээд авч үздэг байгаа. Зарим нь бол огт итгэдэггүй шал худлаа хоёр юм ингээд бизнес хийж ийна ухааны юм боддог байсан. За тэгвэл зарим хүмүүсийн хувьд тэд одоо олон 10 мянган хүмүүст лекц тавьж зурагтаар гарч одоо олон хүмүүст тусалдаг байсан ба одоо энэ үйлчлүүлэгчдээсээ нэгж цент авдаггүй байсан гэж бас яриа байдаг юм лээ. Эд Лорен хоёр Gladys-ийн гэр бүлийнхэн дээр ирэхээс өмнө ерөнхийдөө ингээд урдаас мэдсэн байсан гэх юм уу, өөртөө мэдэрсэн яг ийм чөтгөрт эзэмдүүлсэн ийм байшинд очих нэ гэж мэдсэн маа. За тэгээд Gladys-ийн гэр бүлийнхэнтэй яг уулзах үедээ Дэвид хүүгийн ард тийм бүүдгэр сүүдэр шиг зүйл зогсож байгааг харснаар чөтгөрт одоо утгаараа эзэмдүүлсэн байна гэдг нь баттай болсон гэдэг. За мөн энэ үед Эд Лорен хоёр энэ юу нь маш эвгүй зүйл болох гээд байна гэдгийг мэдэрчээсэн учраас одоо цагдаад энэ талаар хэлжсэн байгаа. За тэгээд хоёр хос маань одоо 11 настай хүүгийн доторх ад чөтгөрийг зайлуулах зан үйлүүдийг хийж байсан бөгөөд хажууд нь одоо 4 санвартан байлцаж хянаж байсан гэдэг. За 3 удаагийн муу сүнсийг хөөн зайлуулах үйлдэлийн дараа Дэвид амьсгаанд авчдаж харааж маш их тийм сэтгэлээр унаж уурлаж байгаа нь ихт байсан. За энэ нь бол чөтгөрийнх нь гаргаж байгаа юм авир байсан. За тэгээд зайлуулаад байхад зайлахгүй байсан чөтгөрийн шалтгаан нь хүүгийн дотор одоо нэг биш 43 чөтгөр шүглсэн байсан гэдэг. За би бол яг ч хараагүй л дээ. Гэхдээ Эд Лорен хоёр тэгж хэлсэн шүү. За ингээд 1980 оны 10 дугаар сарын 1 өдөр нөгөө л аимшигтай үйл явдлууд дахин давтагдаж Дэвид хүү чөтгөрт эзэмдүүлж байх үед Арни маш буруу мөртлөө баатарлаг нэг зүйл хийсэн нь тэрээр зовж шаналж байгаа 11 настай хүүг ийм байдалтай харж твчээгүй учраас уйлангаа бяцхан залууг минь тайван орхи оронд нь намааг ав гэд хашгирсан явдал байгаа. За Эд Лорен хоёрын хувьд бол энэ үнэхээр тэнэг алхам байсан гэдгийг хэлдэг. За үүний дараачаас чөтгөрийг өөртөө урьнд дуудсан Арни тухайн өдрөөс хойш санамсаргүй гэхүү золгүй байдлаар гэхүү машинтайгаа мод мөргөж осолд орсон. За хожим нь Арни үүнийгээ чөтгөрийн хүч одоо ингээ машиныхын рулийг булааж осол хийсэн гэж тайлбарсан байдаг. За энэ осолд орсныхоо дараагаар тэрээр огт гэмтэж биштэйгүй байсан бөгөөд тэрээр чөтгөрүүдийн амьдардаг гэх нэг тийм цооног руу очиж үдсэн гэж өөрөө ярьсан. За энэ үйл явдал нь бол түүний хамгийн сүүлийн харсан тод мөчүүд байсан гэдэг. За үүнээс хойш өдрүүддээ бол яг юу босныг үнэхээр сайн мэдтгүй бас сандгүй гэж ярьсан байгаа. 1981 оны 2 дугаар сарын 16-нд Арни өвчтэйгээд ажилдаа яваагүй. За тэрээр гэртээ байхын оронд сүт бүсгүй болох Дебигийн ажил дээр очсон. Дебигийн ажил дээр болохоор Дебигийн хоёр дүү охин нь хамт байсан. Тэгээд тэд нар хамтдаа нохоо үржүүлгийнх нь ажилд тусалж байсан. За Арни энэ гурав дээр ирээд дөрүүлээ болсон. Тэгээд ажил дуусмагт Дебигийн босс Алан Боно тэднийг одоо дөрүүлэнг нь оройн зоогонд урьсан. За тухайн босс нь одоо оройн зоог эдснийхаа дараагаар улаан виног маш ихээр ууж согцсон байгаа. За тэгээд согцсон боссыгоо аваад бүгдээрээ гэрт нь ирцгээсэн тавуулаа гэсэн үг. Тэгээд Деби боссыгоо эрүүл болгохын тулд юм идүүлэх гээд одоо пицца авчирхаар явсан. Түүнийг эргэж ирэхэд найз залуу буюу Арни одоо эвдэрсэн хөгжмийг нь засаж байсан байгаа. За тэгээд Деби босстой хандаж одоо таны гэрт чинь ганцаар ингэж үлдээгээд ингээ явхаар боллоо гэж хэлэхэд босс нь одоо битгий гэд Дебигийн үеэл охины гараас нь барьсан. Энэ үед Арни гинт уурлаж босс руу уурлан дайрсан. Тэгэд бүр гурвалжин дөрвөлжин юм зодон болсон гэдэг. За Дебигийн хувьд энэ хоёрын голоор ороод юусэн амжилт олоогүй бөгөөд
За удалгүй Арни нэг тийм сонин амьтан шиг архирч байснаа 5 инчин халаасны хутаг гаргаж ирээд Алан Боног удаа дараа хутгалж гарсан. За хутгалсны дараа тэрээр байшинг орхиод явсан байгаа. За Алан Боно нийтдээ 22 удаа хутгалуулсан байсан бөгөөд хутганы шарх авснаасаа хэдэн цагийн дараа нас оржээ. За мөн Алан Боногийн энэхүү үхэл буюу энэ аллагын хэрэг нь Брукфилд гэх энэ орон нутагт 193 жилийн дараа үйлдэгдсэн анхны аллагын хэрэг бас болсон байгаа. Харин энэ аллагыг үйлдсэн Арни болохоор алга болсон байшингаас 2 милийн зайтай зам дээр одоо явж исэн. За ингэх үедээ цагдаа нарт баригдаад Бриджпортын цасан хүмүүжүүлэх төв рүү явсан. За ийхүү 19 настай Арни Джонсон Алан Боно гэх эрийг хөнөөсөн хэрэгт буруутгагдан 1981 оны 10 дугаар сарын 28-нд шүүх хурал дуудагдсан. Шүүх хурлын үеэр Арнигийн өмгөөлөгчийн гол зорилго бол Арниг чөтгөрт эзэмдүүлснээс одоо хэрэг үйлдсэн тул гин буруугүй гэж нотлох байсан. За тэгээ ер нь бол хинч бодсон мэдээж хаа газрын хуулинд ингээд чөтгөрт зориулсан хууль гэж байхгүй болохоор энийг чөтгөрт эзэмдүүлсэнгээ буруугүй гэх хэцүү. За тэгээд ерөнхийдөө Арнигийн энэ өмгөөлөгч нь маш олон хүмүүстэй уулзаж одоо зөвлөгөө авсны эцэст чөтгөрт эзэмдүүлснээсээ болж алга үйлдсэн гэх биш, харин ам хохирсон хүн болох Алан Боногоос өөрийгөө хамгаалах буюу аргагүй хамгаалалт хийж амийг нь хохироосон гэдэг ийм үндэслэлийг гаргаж ирсэн байна. За ингээд 81 оны 11-р сарын 24-нд 15 цагийн турш болсон шүүх хурлаар Арни Джонсонд одоо анх удаага хүний аймыг хөнөөсөн буюу санамсаргүйгээр хүний айманд хүрсэн гих хэрэгээр буруутгаад 10-аас 20 жилийн хорих ялыг оноосон байдаг. За энэхүү Арни Джонсон 5 жилийг торны ард өнгөрөөгөөд хугацаанаас өмнө суллагдсан бөгөөд суллагдмагцсан түнд одоо аашлын санал хүртэл иржсэн гэдэг мөн тэрээр шоронд байх хугацаанд маш үлгэр жишээ ялтан байсан гэдгийг одоо шоронгийн дарга нь хэлж байсан. За Арнид болохоор наривчилсан сэтгэл зүйн одоо шалгалт тестийг хийж байсан. Гэхдээ сүрэг муу зүйл бол огт илэрч байгаагүй. Мөн тэрээр шоронд байх хугацаанд одоо сургуулийнхаа ажлыг дуусгаж дипломоо гардаж авсан төдийгүй сүд бүсгүй байсан Деби Клацелтайгаа гэрэлсэн. За тэгээд хосууд маань хамтдаа 2 хүүхдийн аав ээж болцоогоод хамт амьдарцгаасан байгаа. За тэгээд энэ хүү хэрэг бол Америкийн одоо хүн амны гэмт хэргийн түүхэнд хамгийн анхны The Devil Made Me Do It буюу одоо ингээд чөтгөр надаар хийлгсэн гэдэг одоо ийм хэрэг болсон. За Арни гэх энэ гэмт хэрэг үйлдсэн залуугийн хувьд болвол өмнө нь яа шийтгэл идэлж байгаагүй, бусадтай маш тийм ийдэг нэг тийм буруу замаар яваад байдаггүй. Энгийн тийм тусархуу бас айгүй тийм шаргуу хөдөлмөрч хөөсөн гэж хүмүүс ярьдгийм байлээ. Заалгын гэмт хэрэг үйлдснийхэн дараа түүний шүүх хуралд хөндлөнгөөс одоо үзэгч байдлаар суухаар маш олон орноос одоо хүмүүс ирж одоо тухайн үед орон нутгийн зочид буудлууд битүү дүүрсэн байдалтай байсан гэдэг. За яагаад гэвэл ингээд чөтгөрт эзэмдүүлсэн ингээд гэмт хэрэг гэдэг утгаараа чөтгөрийн үйлдсэн гэмт хэрэг байж болцсохгүй гэдэг утгаараа ингэж маш олон хүмүүсийн сонирхлыг татчихсан мэлээ. За мөн Эд Лорен хоёрын хэлснээр ямар ч одоо чөтгөрийн ийм эзэмдэлт нь бүтэн 24 цагаар үргэлжлээд байдаггүй. Одоо тэд хурдан ирж хурдан явдаг. Үүнийг Арни өөр дээрээ маш сайн мэдэрч байгаа. За мөн тэрээр дахиж хизээч одоо чөтгөрийг дуудах тийм мунхуг зүйлийг хийж болохгүй гэдгийг ухаарсан бахаа хэмээн өгүүлж байсан. Тэгээд 2006 онд Лорен энэхүү явдлаас сэтгүүлсэн юм ном гаргасан бөгөөд номноос олсон орлогын тал хувийг Глацлийн гэр бүлийнхэнд одоо өгсөн боловч Глацлийн гэр бүлийнхэн буюу Дэвид нөгөө 11 настай байсан хүү ахтайгаа нийлээд тэднийг шүүхэд дуудсан. За Эд болон Лорен нар Дэвид болон түүний гэр бүлийнхэн нар шүүхэд одоо маш удаан хугацааны туршид ийм маргаантай явж исэн байгаа. За Глацлийн гэр бүлийнхэн яг юу гэж үзэж исэн бэ? Ямар үндэслэлээр шүүхэд өгсөн бэ гэх юм бол тэр явдлаас хойш хүүхдүүд нь сургууль завсардаж сэтгэл санааны гүн хямралд орсон гэх ба одоо Дэвид чөтгөрт эзэмдүүлээгүй зүгээр л сэтгцийн өвчтөй байсан гэдгийг хэлсэн. За мөн Эд Лорен хоёр зүгээр л биднараас ийм хүүхэд
насыг манд болон сурч боловсрох ирэх гээд ахиж хизээж буцааж авах боломжгүй зүйлүүдийг маань хулгайлсан. За энэ бол одоо ус хонзонгийн асуудлаар бид нэр шүүгдэж байгаа биш, харин шудраг ёсны асуудлаар одоо ингэ шүүгдэж байна. Хүмүүс бодит үнэнг мэдэх хэрэгтэй. Үнэн худлыг одоо тэдэнд харуулж чадах юм бол бидэнд тулгарсан шиг ийм гашуун зовлонгоос өөр хүмүүсийг бас хамгаалж чадах байхаа. Бидний туулсан одоо хинч битгий дахиж туулаасаа гэж ингэж ярьж исэн ба. За миний хувьд бол өөх өгсөн хүнтэй өглөө босоод заргалдана гэхчээр ууг нь эдний гэр бүлийнхэн өөрсдөө анхандаа одоо хүүгээ яг л чөтгөрт эзэмдүүлчлээ гэд тэднээс тусламж гуйж ирсэн хүмүүс юу даа. Тэгээд яг ямар шалтгаанаар ингэж шүүгдсэнийг нь бол одоо мэдэхгүй, тэдний гэр бүлийнхэн л мэдэх бах. За гэр бүлийнхэн нь ийм байр суурьтай байсан бол Арни Деби хоёр маань маш өөр бодолтой явдаг бөгөөд тэр бол бүр яалтчгүй чөтгөрт эзэмдүүлсэн явдал мөн гэж үздэг. За Дебигийн хувьд Арни бүр ингээл нэг харахад Арни юм шиг хэрнээ дахиад ингээ 1 секундын дараа харахад ингээ шал өөр ингээ хичнээн гаднах төрхөн өөрчлөгдөөгүй ч гэсэн нүдний харц байгаа байдал ингээ бүх юм шал ондоо болцсон байдаг байсан гэдгийг ярьсан байгаа. За тэгээд ахаад ганц 2 зүйл нэмж хэлэхэд 11 настай байсан Дэвид хүүгийн биед орсон одоо чөтгөр орсон үед түүнийг нас бийд хүрсэн 5 эрэгтэй хүн барьж дийлдэггүй тийм их хүч чадалтай болчдөг байсан гэдэг. За мөн та бүхэн маань ихэнх нь мэдж байгаа Эд Лорен хоёрт ийм музей байдаг. Тэрэндээ одоо ажилласан газрынхаа гэдэг юм уу одоо ажилласан газрынхаа л гэд хэлчихье. Тухайн одоо байр газраас одоо ямар нэгэн зүйлийг авчирч музейдээ тавьдаг байгаа. За харин Класлийн гэр бүлийнхнээс тэд нэр юу авсан бэ гэхээр нэг юм тоглоом ногоон динозаврыг авсан байна. Яагаад авсан бэ гэхээр Класлийн гэр бүлийнхний нэг хүн одоо Дэвидийг ингээд чөтгөрт эзэмдүүлж байх үед тэр динозавр нь өөрөө ингээд гэр дотор нь хөдлөөд явсан гэдэг ийм талаар ярьсан учраас за тэгээд өнөөдрийнхөө дугаарыг энд хүрээд дуусгая. Та маань бас яг юу гэж бодож байгааг комент хэсэгт бичээрэй. Арни Джонсон яг алуурч нь уу эсвэл чөтгөр алуурч нь уу? За энэ асуултыг та нартай үлдээгээд энэ удаагийн дугаараа дуусгая.